Сайн байцгаана уу? Цэнхэрлэг эцэгээ өмнө сууж байгаа сурагчид маань хичээлээ хийхэд бэлэн байх гэж итгэлтэй байна. Өнөөдрийн хичээл маань арвтын бутархайг тоймлох. Арвтын бутархай тоймлох нь бүхэл тоог тоймлохтой адил болов уу? Өөр болов уу? Энийг өнөөдөр бид хамтдаа мэдэж авцгаая. За, багшийнхын гарт ийм тууз байна. За, энэ туузаар багш нь дүрс бүтээе. Энэ дүрсний хүрээний урт нь хэд бол? За, өөр дүрс задгай дахир шугам байна. За, энэний урт нь хэд бол? Энэ хоёрын хүрээний уртууд нь адил байх болов уу? Ямар байх бол? Мэдээж ижил урттай юм чинь адил байх. За, энийг багш нь алдаар хэмжиж үзье. Багшийнх нь алдаар бол нэг алд арай хүрхгүй байна. Тэгвэл энийг алд шахам гэж хэлж болно. За, тэгвэл энийг бүр хэмжиж үзье. Хэдэн сантиметр байгаа бол, хэдэн метр байгаа бол. Та нар өөрсдөө баримжаалаарай. За, багш нь энийг энд тогтооч. За, 1 метр хүрх болов уу? Эсвэл илүү гарах болов уу? За, 1 метр маань 100 см-тай тэнцүү байдаг. За, багшд нь энэ 100 метр байна. За, энэ метраар багш 1 метрийн хэмжээг харуулъя. За, 100 см маань энэ байна. Тэгвэл энэ 1 метр. За, энэ тууз маань тэгвэл 1 метр хүрхэн үү? Илүү байна уу? За, багш нь яг энэ тэг дээрээс эхлээд хэмжиж үзье. Өө, 1 метраас илүү юм байна шүү дээ. Тэгвэл 1 метр гараа юм байна. За, тэгвэл яг ямар хэмжээтэй байгааг багш нь дахиад үзье. За, эндээс багш нь хараадгаая. 128 см байна. За, тэгвэл дэвтэр дээрээ онсраа тавиад арвтын бутархай тоймлох гэсэн сэдвээ тавьсан баг. За, нэгд нь энэ туусны уртыг бичээ. Нэгдүгээрт 128 см урттай тууз байсан байна. За, тэгвэл энэ 128 см урттай тууцыг хэдүүлээ. Бүхэл 128 гэдэг маань бүхэл тоо учраас тоймлж үзье. За, энийг 100-ийн оронгоор тоймлие. 100-ийн орны арын орны цифрийг бид нар хардаг. За, арын орны цифр маань 2 байгаа. За, энийг дугуулчи. Арын орны цифр маань 2 байна. За, бид нар тоог тоймлохдоо энэ загварыг ашигладаг. Өөрөөр хэлэх юм бол тоймлох гэж байгаа орны арын цифр маань 5-аас бага болов хэвээрэнгээр нь 5-аас их бол 1-ээр нэмэгдүүлдэг. А, тэгвэл бид нарын 100-ийн орны ард байгаа цифр маань 2 учраас энэ хэвээрээ байх юм байна. Тэгвэл энийг бид нар тоймлохоор 100 см-тай гэж тоймлох нь. 128 см. За, арвтын орноор тоймлох гэж байгаа учраас бид нар арвтын орныхоо цифрийг олох ёстой. За, арвтын орнд маань 2-ын цифр байна. За, мөн арын орны цифрийг дугуулчи. Арын орны цифр маань 8 байна. За, ийм учраас 8 маань 5-аас их учраас арвтын орн дээр 1-ээр нэмэгдэнэ. А, тэгэхээр 130 см-т ойрхон байна. Гэж бид нар бүхэл тоог тоймлдог шүү дээ. За, тэгвэл хэдүүлээ хоёрт нь 128 см маань хэдэн метр, хэдэн метр, хэдэн см блэ гэдгийг бичиж таанар бол андахгүй мэдж байгаа. Тэгэхээр 1 метр 28 см. За, 1 метр 28 см-ыг хэдүүлээ метр руу шилжүүлье. Тэгвэл 1 метр маань 28 см маань метр хүрхгүй байна. Тэгвэл 1 метрт 100 см байдаг учраас 1 бүхэл 100-ийн 28 метр гэж бичиж болох юм. Бид нар энгийн бодорхой үзсэн шүү дээ. 28 метр. За, тэгвэл 1 бүхэл 100-ийн 28 метрийг энгийн бутархаагаар бид нар арвтын бутархаагаар илэрхийлье. Тэгвэл 1 бүхэл 100-ийн 28 метр.
За тэгвэл 128 см-ийг бид нар ийм олон хэлбэрээр бичиж болж байна. За тэгвэл эндээс бид нар нэг бүхэл 128 гэдэг тоогоо сонгож авч таймлж үзье. За 3 дугаарт нь нэг бүхэл 128 гэдэг тоог таймлье. За энийг яаж таймлах вэ? За тэгвэл хэдүүлээ тоо шулуун ашиглая. Тоог таймлахдаа бид нар тоо шулуун ашиглаж таймлдаг шүү дээ. За багш нэг тоо шулуун зураатгая. За нэг дурын тоо шулуун зурья. За жоохон урт юу учраас жоохон уртхан тоо шулуун зурч. За та нар бол харж байгаарай. За тоо шулуун маань хязгааргүй учраас хоёр талд нь хязгааргүй үргэлжлэнэ гэсэн тэмдэг тавьчи. За бид нарыг таймлах гэж байгаа тоо маань 1/128. Тэгвэл 1/128 гэдэг тоо маань 1/2 бүхлийн хооронд байгаа. Тийм учраас бид нар тоон шулууныхаа хуварийг 1/2 бүхлөөр авъя. За. За тэгвэл 1/2 ба 2 бүхлийн яг хагас нь 1/10.5. За энэ яг хагасын багшнынд дэмдгэлчээ. За тэгвэл тоон шулуунаа бид нар би бол 2 хуваацсан. 2 хуваасан буюу 1/10.5-ыг тэмдэглэжлээ. Нийт 10 хуваа 1 бүхлийгээ. За тэгвэл баримжаалаад энэ зайг бид нар 5 тэнцүү хэсэг тувах учраас за багш нь ингээд 5 хуваач. Яг тэнцүү хэсгүүдэд тувах ёстой. За нэг мөн 5 тэнцүү хуваач. Ингээд нийт бид нар 10 тэнцүү хуваалаа. За тэгвэл нөгөө 1/128 гэдэг тоо маань одоо хаана бичигдэггүй гэхээр 1/128 маань 1/10.2-оос их юм байна. 1/10.3-аас бага учраас 10.1, 1/10.1, 1/10.2, 1/10.3 гэхээр энэ хоёрын хооронд байх нэ. Тэгэхээр 28 гэхээр нэгэн 30 руугаа дөхч очно. Тэгэхээр 1/128 гэдэг тоо маань энд бичигдэх нэ. За энийг одоо бүхлээр томилъя. Бид нар 1/128-ыг бүхлээр томилохын тулд бүхэл оронд маань нэгийн цифр байна. За нэг гэсэн байна. Тэгвэл 1/2 ойрхон уу? 2/2 ойрхон уу гэдгийг тоон шулуун дээр харъя. За өгч нарай өөр өнгийн шогоор тэмдэглэж үү. За 1/2 ийм зайтай байна. За 1/128 маань 2/2-оос ийм зайд байна. Алинд нь ойрхон байна вэ? 1/2 ойрхон байна. Тэгвэл 1/128 гэдэг тоо маань 1/128 гэдэг тоо маань бүхлөөр тоомлохоор 1/2 болж байгаа юм байна. За тэгвэл бид нар тоомлогтой энэ арын орнуудыг бүхэл тоон дээр тэгэр тавьдаг. За тэгвэл гэж бичиж болно. За бутархан хэсгүүд бүгд тэг байгаа учраас энэ тэгүүдийг заавал бичих албагүй дарсан ч болно. Зүгээр 1/2 гэж бичиж болох нэ. За тэгвэл өөрөөр энийг зөрүүгээр нь тооцож үзье. Бид нар 10-ын бутархаг нэмэг хасах үйлдлийг өмнөх хичээл дээр үтсэн байгаа. Тийм учраас 1/128 нь 1/2-оос хэдийн хэмжээний зайд оршиж байгааг тооцоолж үзье. За 1/128-аас 1/2-ыг хасахын тулд бүхлийг харалтаа тавьж хасдаг гэж үзсэн. За бутархан хэсэг байхгүй тохиолдолд тэгэр гүцээж болно. За тэгвэл 8/28. За бүхлийн цэг заавал харалтаа байх ёстой. Тэг нэгээс нэгийг хасахаар тэг. Тэг бүхэл 128-ын нэгж зайд байна. За тэгвэл 2/2-оос хэдийн хэмжээний зайд хол байгааг харъя. 2/2-оос 1/2. За 2/2 гэдэг маань бид нар бүхэл тоог ардн цэг тавьдаггүй. За 10-ын бутархаг нэмж хасахдаа бид нар тодорхой хэмжээгээр орон гүцээхийн тулд цэг тавиад бичиж болно. 28. За тэг. За хасгаж байна.
За тэгээд сасчлахгүй учраас урдаасаа бид нар зээлдэг. За цээжээрээ хасах юм бол 2 бүхлээс 1 бүхлийг хасаа 1 бүхэд 1 бүхлээс тэг бүхэл 128-ыг хасахаар тэг бүхэл 172 гэж хасч болно. За багнам бичлэгээр хасдаг шигэ хасч болно. Тэгвэл тэг бүхэл 172 хэмжээний нэгж зээд энэ маань байгаа юм байна. За энэ нь болохоор 1 бүхэл тэг бүхэл 128 гэсэн зайд байгааг эндээс харахад тэг бүхэл 128 тэг бүхэл 172-ын тэг бүхэл 128 нь баг учраас энэ ойр байна гэдэг нь батлагдж байна. Бид нар мөн түрүүн бүхэл тоо томилсон шигэ тухайн томилох гэж байгаа орныхоо арын цифрийг бас ажиглал томилдог. За тэрүүгээрээ томилж үзье. 1 бүхэл 128 гэдгийг бид нар бүхлээр томилох гэж байгаа шүү дээ. За тэгэхээр бүхэл маань энд байна. За бүхлийн орныг арай өөрөөр тэмдэг юу ачаа. За энд ингээд тодруулчихъя. За арын орны цифр маань 2 байна. За тэгвэл бүхэл тоон дээр бид нар арынхын цифр маань 5-аас бага байх юм бол хэвээр ингээр нь бичдэг. Тэгвэл энэ 1 бүхлийн ард байгаа 10-ийн хэсэг нь 2 гэсэн цифр байгаа учраас бид нар энэ ойролцоогоор 1 мет 1 гэсэн бүхэлд ойр байна гэж байна. Тэгэхээр 1 бүхэлд ойр гэдгийг бид нар хэд хэдэн янзаар энд үзүүллээ. За, тэгвэл дахиад бид нар 1 бүхэл 128 гэдэг тоогоо за, дараа нь багшин дөрөвдөг ажил нь 1 бүхэл 128 гэдэг тоог 10-ийн хэсгээр томилъё. За, тэгвэл 10-ийн хэсэг гэдэг 10-ийн хэсэг маань энэ 2-ийн цифр байна. За энийг мөн тоон шулуун дээрээ тэмдэглэж харъя. За. За тоон шулуунаа яг түрүүнийхтэйгээ адилхан бид нар 1 бүхэл 2 бүхлийн хооронд тэг бүхэл 128 байна байгаа. За энэ яг хагас дээр нь 1 бүхэл 110.5 гэдэг тоо маань байгаа. За энүүнийгээ бид нар түрүүн 10 тэнцүү хуваасан байгаа. Нийт гэр юугаа? За ингээ багш нь 10 тэнцүү хуваачи. За тэг бүхэл 128 гэдэг тоо маань 1 бүхэл 128 гэдэг тоо маань энд байрлаж байсан. За энийг одоо бид нар 10-ийн хэсгээр томилох гэж байгаа. Тэгвэл хідэн 10-тад ойрхон байна вэ гэхээр 1 бүхэл 10.2, 1 бүхэл 10.3 гэдэг хоёр тооны дунд оршиж байгаа. Тийм учраас 1 бүхэл 10.2 маань энд байна. За 1 бүхэл 10.2 маань энд байна. Тэрнээс ийм зайд оршиж байна. А 1 бүхэл 10.3-аас ийм зайд барьдаж байгаа юм байна. Эндээс харахад 1 бүхэл 10.3-та илүү ойрхон байгаа юм байна. Тэгвэл 1 бүхэл 128 гэдэг тоо маань ойролцоогоор 1 бүхэл 10.3 юм байна. За 1 бүхэл 128 гэдэг тоог томилъё. За 10-ийн хэсгээр томилох гэж байгаа учраас 10-ийн хэсгийн оронгоо бид нар их сайн харах ёстой. Эхлээд оронгоо олох ёстой. За дараагийн арын орон нь 8-ийн цифр байна. Тэгвэл 8 маань 5-аас их учраас 2 10-т май 10-ийн хэсэг маань 2 байсан бол 1 нэмэгдээд 1 бүхэл 10.3. За тэгвэл 1 бүхэл 128 маань 1 бүхэл 10.3-т ойрхон байна. Эндээс харахад бүхэл тоог томилох 10-ийн бутархайг томилох 2 маань адил юм шиг харагдаж байна. За бас нэг жишээн дээр авч үзье. За 5-т нь. За 1 бүхэл 1284 гэдэг тоог авъя тэгвэл. За энэ тоог хамтдаа томилъё. За хаагур томилох юм гэхээр 100-ийн хэсгээр томилъё. За 100-ийн хэсэг гэсэн учраас бутархан хэсэгт байна. 100-ийн хэсэгт маань 8-ийн цифр байж байна. За. За 100-ийн хэсгийн арын оронд 4-ийн цифр байна. 4 маань 5-аас бага учраас
8-ын цифр маань хэврээ бичгдэг нь. Тэгэхээр 1 бүхэл 128 гэж тоомлогдох нь. За энд нэг юм анхаарахад 100-ы хэсгээр тоомлох гэсэн бол бидний тоомлож байгаа тоо маань 100-ы гэсэн тоогоор бичигдэнэ. За энэний ард бид нар тгээ тавьж бас болно. Тгээ тавьсан тохиолдолд бутархай нь тгээ төгссөн байх юм бол тэр цэгийг бичгүү орхиж болдог. Хэрвээ бичсэн тохиолдолд дарчиж болдог. Тэгэхээр тэрнийг байхгүй гэж үзэх юм бол 1 бүхэл 128 гэж тоомлогдох нэ. Юу нь яад энэ тоомлох гэдгийг үзээд байгаа юм болов? Бид нарт ямар хэрэгтэй юм бол? Шилбэл нэг болгон дээрс гэдүүлээ хамтдаа харъя. Ээж 12 125 кг анс 6.18 кг чацарган худалдан авчээ. Ойролцоогоор ээж хэдэн кг жимс худалдан авсан бол? За та нарт дотроо ойролцоогоор хэдэн кг-ыг тооцож үзээрэй. Эндээс харахад бид нар заавал ээж тэдэн кг тэдэн бүхэл тэдний тэдэн кг-ыг авсан байх гэж наривчлаж бодож нэмхээс илүү ойролцоогоор бид нар баримжааж ойролцоо гэдэг нь баримжаалаад өөрөөр хэлэх юм бол 12 бүхэл 125 кг-ыг ойролцоогоор бид нар 12 кг. Нөгөө бид нар 12 бүхлийн ардалд 2-ын цифр байгаа гэдгээ хараад тоомлцсон ч болно. Тэгвэл энэ маань ойролцоогоор 12 кг анс авсан юм байна. Аа, 6 бүхэл 10.8 кг чацарган авсныг бараг 7 кг-ыг авсан байгаа учраас ойролцоогоор бид нар энийг 7 кг чацарган авсан гэж болох нь. Тэгвэл энэ хоёр нийлээд 19 кг. Ээж тэгвэл нийт 19 кг жимс авсан юм байна. Тэгвэл энэ 19 кг-ыг ч гэсэн бид нар 19 гэхгүйгээр ээж 20 кг, 20 орчим кг жимс авсан гэж бас хэлж болно. Тэгвэл эндээс харахад бид нар юм болгоныг бүр наривчлсан тоогоор бодохгүй маа гэхэд баримжаалж хэлж байх байдаг. Тэрнийг л бид нар энэ математикийн хичээл дээр тоомлох гэдэг хичээлээр үзээд байгаа. Тэгэхээр энэ тоомлох гэдэг маань нэмийг заавал нарийн тооцоогоор баримжаалж хэлэхэд ашигладаг юм зүйл юм байна. Ийм учраас бид нар энэ хичээл маань биднэрт үр дүнтэй ашигтай хичээл байгаамаа. За үүнийгээ илүү баттгаад хэдүүлээ сурах бичг дээр ажиллая. За 5 дугаар ангийн маань математикийн сурах бичг маань энэ байгаа 68 дугаар хуудасны гэрээ. За 68 дугаар хуудасны 334 дугаар дасгал дээр ажиллая. За номынхан 334 дээр энэ дасгал байгаа. Багш нь зөвхөн дасгалын эхний хоёр тоог авчлаа. За хамтдаа тоомлие. За 6 бүхэл 1347 гэсэн тоог за 100-ы хэсгээр тоомлие. За 100-ы хэсгээр тоомлохын тулд бид нар 100-ы хэсгийнхаа хаанд байгааг олох ёстой. За 100-ы хэсэгт маань 4-ын цифр байна. За 100-ы хэсгийн арын орны цифр нь 7-ын цифр байгаа учраас 100-ы хэсгээр тоомлоход хэд болох вэ? Та нар боддоо. За 6 бүхэл 134 болох уу, 5 болох уу? Тэгэхээр энэ 7-ын цифрээс хамаарч байгаа учраас 7 маань 5-аас их учраас 35 болно. За 6 бүхэл 1347-оо 10-ны хэсгээр тоомлие. За 10-ны хэсэгт маань 3-ын цифр байна. За түүний арын орн 4-ын цифр байгаа учраас бид нар 6 бүхэл 10.3 болох нь. Хэвэрнгэрэн тавьсан. За бүхлээр тоомлие. Бүхэлд маань бүхлийн хэсэгт маань 6 гэсэн цифр байна. 6-гийн маань арын цифр нь 3 байгаа учраас мөн бүхлээр тоомлоход 6 бүхэл болох нэ. За, ингээд 10 бүхэл 100-ы 1208 болон бусдын гэрийн даалгаврт бич дааж хийгээрэй. За, өнөөдрийн бидний 10-ын бутархайг тоомлох гэдэг маань бүхэл тоог тоомлохтой яг адилхан байдгийн байна. Тоог тоомлохдоо эхлээд тухайн тоомлох гэж байгаа орноо заавал эхэлж харна. А дараагаар нь арынхан орны цифр нь 5-аас их байна уу, бага байна уу гэдгийг хараад 5-аас бага байх юм бол тухайн орны цифрийг хэвээрнгээр нь бичнэ. А их байх юм бол нэгээр нэмэгдүүлж бичиж тоомлодог. А энэ нь бол яг 10-ын бутархай тоомлох
бүхлийг томилох хоёр адилхан юм байна гэдгийг мэдэж авлаа. Анхаарал тавьсанд баярлалаа. Амжилт хүсье.